Та ямар боловсрол эзэмшихийг хүсэж байна вэ? Тогтмол хөгжиж шин сорилтуудыг даван тулах чадвартай хүн болох уу? Аль эсвэл зөвхөн ерөнхий мэдлэгтэй хуучирсан мэдээлэлтэй болох уу? Чанартай боловсрол гэдэг нь зөвхөн мэдлэг эзэмших биш, хүсэл эрмэлзлийг бий болгож ирээдүйн амжилттай амьдралын суурь болдог. Чанартай боловсрол нь 21-р зууны цогц чадамжийг эзэмшүүлэхэд гол үүрэг гүйцэтгэдэг. Тэгвэл 21-р зууны цогц чадамжид хувь хүний когнитив, харилцааны гэсэн чадварууд ордог. Одоо STEM боловсролын тухай авч үзье. Чанартай боловсрол нь STEM боловсролын гол зарчимтай холбоотой бөгөөд ирээдүйн амжилттай иргэн болох шаардлагатай чадамжуудыг эзэмшүүлэхэд чиглэдэг. Чанартай боловсрол нь зөвхөн мэдлэг олгох зорилгоор хязгаарлагддаггүй, харин суралцагчдын шинийг сэтгэх, асуудал шийдэх, бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх, нийгэмд идэвхтэй оролцох чадварыг бий болгох зорилготой байдаг. Чанартай боловсрол эзэмшихийн тулд шинжлэх ухаанч эрэл хайлт, шинийг сэтгэх бүтээлч байдал, шийдэл гаргах чадвар хэрэгтэй. Тэгвэл багш чанартай боловсролыг хэрхэн сурагчдад олгох вэ? Сурагч төвтэй сургалт зохион байгуулах. Идэвхтэй сургалтын аргуудыг ашиглах. Багаар ажиллах, шүүмжлэлт болон бүтээл сэтгэлгээ хөгжүүлэх үйл ажиллагааг зохион байгуулах хэрэгтэй. Мөн бодит амьдралд тулгуурлах асуудлыг шийдвэрлэх, сурагчдад олон нийтийн үйл ажиллагаанд оролцох боломжийг олгох шаардлагатай. Тэгвэл бүгдээрээ дараах асуудлыг төвшүүлье. Савтай усанд байгаа мус хайлахад усны түвшин нэмэгдэх үү? Бүгдээрээ энэ асуултад хариулахын тулд шинжлэх ухаанч эрэл хайлт хийх шаардлагатай болно. Шинжлэх ухаанч эрэл хайлт нь дараах 5 алхамтай. Нэгт нь асуудал дэвшүүлэх, хоёрт нь таамаглах, гуравт турших, дөрөвт нь үр дүн боловсруулах, тавт нь дүгнэх гэсэн 5 алхамтай. Нэгдүгüүрт нь бид асуудлаа дэвшүүлсэн. Хоёрт нь савтай усанд байх мус хайлахад усны түвшин нэмэгдэнэ, эсвэл хэвэндээ байна гэсэн таамаглал дэвшүүлж болно. Гуравт нь туршилтаа юм. Туршилтаа хийхдээ сав, ус, мөс, усны түвшин тэмдэглэх зүйлийг бэлтгэнэ. Тэгвэл дараах туршилтыг ажиглацгаая. The scientific phenomenon is the Archimedes thrust. The water displacement is equal to the weight of the objects. So when the ice cubes melt, the water weight remain the same and the water level too. За одоо бүгдээрээ туршилтаа хийсэн бол үр дүнгээ боловсруулна. Савтай усанд байгаа мус хайлах үед усны түвшин нэмэгдэхгүй. Учир нь хайлах үед мөс шингэн ус болон хуурч яг төрж гаргасан усаар нөхөн. Өөрөөр хэлбэл мөс өөрийн жинтэй тэнцүү хэмжээний усыг төрж гаргадаг гэсэн үг. Тавт нь дүгнэлтээ гаргана. Мөс хайлах үед усны түвшин нэмэгдэхгүй, харин хөвж байсан мөснөөс гадна нэмж мөс хийвэл усны түвшин нэмэгдэнэ гэсэн дүгнэлтийг гаргаж болно. Чанартай боловсрол нь доктортой хөгжлийн боловсролын 4-р зорилт бөгөөд үүнийг сурагчдад олгохын тулд доктортой хөгжлийн боловсролын зарчмууд 21-р зууны чадвар, STEM боловсрол, шинжлэх ухаанч эрэл хайлтуудыг уялдуулах хэрэгтэй.